Сайн байна уу? Атомигийн Diamond Master саран гэрэл Атомын абсолют үс арчилгааны ээж гүрлийг танилцуулъя. Үсийг хамгаалж, хуух чийгшүүлж, эрүүлжүүлэх шампунь, тэжээлийн ангижруулагч, эмчилгээний ангижруулагч гурваас бүрдсэн 100% байгалийн гаралтай олон төрлийн ургамлын ханд, орчин үеийн одоо шинжлэх ухааны дэвшил, Атомигийн тусгай технологиор бүтээгдсэн зөөлөн, аюулгүй, одоо хортой найрлах, силикон агуулаагүй, хүний биед болоод байгальд ээлтэй одоо ийм иж гүрдэл байна. За, эдгээр бүтээгдэхүүний одоо хууханд үзүүлэх нөлөөг дурдахад хуухыг цэвэрлэж, үхчихсэн эсийг гуужуулна, хуухны тослогжилтыг тэнцвэржүүлж чийгшүүлнэ, хуухыг амрааж, эрүүлжүүлэн, хууханд шин тэжээл өгж сэргээдэг. За, үсний эрүүл мэндэд үзүүлэх үйлчилгээ нь үсний сөвний бохирдлыг цэвэрлэнэ, шин тэжээл өгнө, үсийг эрүүл, уян хатан болгоно, гэмтсэн үсийг сэргээнэ, мөн үсийг үсний уналтыг багасгаж, үс ургуулна, үсийг хамгаална, уургийг нөхөж өгдөг. За, үүнээс гадна байгальд ээлтэй, жимс зэсгсийн тааламжтай, анхлын одоо удаан тогтцтой үнэртнүүдийг агуулснараа их онцлогтой байдаг. За, бүтээгдэхүүний тус бүрийн онцлогоос одоо цусгаан одоо дурдахад шампунь 500 мл-тэй үсний сүвний бохирдлыг цэвэрлэж, хуухны тослогжилтыг тэнцвэржүүлж, сэргэг мэдрэмж төрүүлдэг. Гол найрлага нь ургамлын шимт ус, далайн гүний ус, хүн орхоодой, хризантема цэцэг зэрэг маш олон төрлийн цэцэг ургамлын ханд, га, пантенол, салицил